Дөнгөж амарчсан эх болон нярайд хамгийн хэрэгтэй зүйл бол чихвэх байдаг. Тэгвэл Миний дэлгүүр компани нийгмийн хариуцлагын хүрээнд эх хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд 7 сая төгрөгийн үнэ бүхий 365 уут чихвэхийг хандивлалаа. Энэхүү 365 брендийн чихвэхний онцлог гэх юм бол чанар аюулгүй байдлаа олон улсын нийт олон улсын түвшинд баталгаажуулсан. Яг л бидний Монголын гэр бүлүүдэд зориулсан бүтээгдэхүүн байгаад байгаа. Дерматест буюу Германы лабораториор баталгаажуулсан. Энэ тухайн хүүхдэд одоо аюулгүй байдал болон харшил үүсгэхгүй нэмэгдэр эсрэг тийм чих байгаад байгаа. За, манай хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв нь ер нь бол өдөртөө хоногтой юм байна. Нэг 25-аас 40 орчим ээж амсчдаг байгаа. А тэгээд манай төлсний дараа дарах тасаг нь бол нийт одоогоор бол нэг 72 ортой тусламж үйлчилгээ үзүүлж байгаа. Миний дэлгүүрийн брэнд болох 365 Kids чихвэх нь Германы бие даасан олон улсын нэр хүндтэй арьсны шинжилгээгээр баталгаажжээ. Мөн Япон технологийн супер шингээгч материалаар хийсэн тул таны бяцхан үрийг үргэлж хуурай байлгаж, агаарыг маш сайн нэвтрүүлэх шалгарсан бүтээгдэхүүн гэдгийг онцолж байлаа.